예. 대통령님, 뭐 어떻게 대통령님, 괜찮아요, 괜찮아요. 네, 50, 50. 한국회 여기 있으면 의장님 50분. 자, 어서 오십시오. 만나서 반갑습니다, 대통령님. 몽골 오신 것을 환영합니다. 네, 이렇게 만나 뵙게 돼서 반갑습니다. Тантай уулзсандаа баяртай байна. 한국과 몽골 간의 어제 우리 대통령과의 정상회담을 계기로 정말로 새로운 더 깊이 있는 관계가 만들어지길 바랍니다. Өчигдөр болсон манай хоёр улсын төрийн тэргүүн нарын уулзалтын үр дүнгээр дамжуулан манай хоёр улсын улам илүү өндөр түвшинд хамтын асуудлыг азам чиглүүлэхийг хүсэж байна. 특히 의회의 역할이 매우 중요한데 우리 의장님께서 한몽 관계 발전을 위해서 각별히 관심 가지시고 많이 지원해 주시기 바랍니다. Парламентын үйл бас маш чухал гэж үзэж байгаа. Одоо Солонгос Монгол улсын харилцаа улам илүү хүнцгээр тул Рамзан та анхаарал хандуулж өгөхийг хүсэж байна. 한몽 관계 발전에 대해서 매우 기대가 큽니다. Би өөрөөсөө Солонгос Монгол улсын харилцааны хөгжлийн төлөө маш идэвхтэй найдаж байна. Хөгжлийн төлөө найдаж байна. 감사합니다. Баярлалаа. Баярлалаа танд. Баяр ерөнхийлөгч бас цаг гаргаж хүлээж авчаад баяртай байна. 대통령님 먼저 감사드립니다. 이렇게 시간 내주시고 예방을 받아주신 데 대해서 진심으로 감사드립니다. Хоёр улсын орон засгийн дипломат харилцаа тогтоож, за түүнээс хойш одоо бас Солонгос улсын төрийн тэргүүн нэлээдгүй удаан хугацаагаар айлчлаг удсан 15 жилийн дараа Монгол улсад айлчилж байгаад таатай байна. 우리 두 나라가 1990년도에 수교를 하였고 그동안 꽤 오래동안 한국 대통령께서 몽골 국빈 방문하지 않으셨는데 대통령께서 15년 만에 몽골을 이렇게 국빈 방문해 주셨습니다. Таны одоо энэ удаагийн Монгол улсад хийж байгаа албан ёсны айлчлал бол хоёр улсын харилцаанд одоо алтан өсгөөр тэмдэглэх бас шинэ одоо алтан үеийг тогтоож байгаа ийм онцлогтой харилцаа болж байна. Айлчлал болж байна. 존경하는 대통령님의 이번 방문은 양국 관계의 황금 시대를 열어가는데 아주 매우 중요한 의미를 지니고 있는 계기가 되고 있습니다. Өнөөдөр бас Монгол улсын иргэд гадаадад бас олон улс оронд амьдардаг. Үүнээс хамгийн олон иргэн бол Солонгос улсад ажиллаж амьдарч сурч боловсорч байгаа. Нийтдээ 60 орчим мянган иргэн Солонгосод ажиллаж амьдарч байна. 몽골의 많은 국민들이 해외에서 체류하고 있는데 그 중에 가장 많은 인구가 대한민국에서 체류하고 있습니다. 현재 한 6만여 명이 한국에서 체류하고 있습니다. Хоёр улсад дипломат харилцаа тогтоосноос хойш одоо Солонгос Монгол улсын одоо хоорондын эдийн засаг, худалдаа, бизнес, соёл боловсрол, одоо эрүүл мэндийн гээд маш олон чиглэл харилцаа өдрөөс өдөрт хөгжиж байгаа. 그리고 우리 두 나라가 1990년도에 수교 이후 경제, 문화, 교육 등 다양한 제반 분야에서 역동적으로 확대 발전해 왔습니다. 관계가. Ялангуяа одоо Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа иргэд бас Монгол улсын одоо бас эдийн засагт тодорхой бас үнэ нэмрээ оруулдаг. Хоёр улсын бас хооронд бизнес эрхэлж байгаа улсад бас тодорхой Солонгосын одоо соёл бараа бүтээгдэхүүн монголчууд маань маш их өргөмөр хэрэглэдэг болсон. 그리고 한국에 체류하고 있는 몽골 국민들이 우리 경제에 또 기여한 바도 아주 큽니다. 그리고 또 영국 민간 부분들이 우리 두 나라 경제 협력을 활성화시키는데 중요한 기여를 하고 있, 역할을 하고 있습니다. Эрүүл мэндийн салбарт бас одоо Солонгос улсад монголчууд одоо маш их одоо хэмжээнд одоо очиж эмчлүүлдэг. 그리고 보건 분야에서 몽골의 많은 국민들이 한국에 가서 질 좋은 보건 서비스를 제공받고 있습니다. Энэ хүрээнд бас таны айлчлалын хүрээнд энэ удаа бас Монгол улсад хавдар судлалын маш томоохон эмнэлэг зогсдоор байхаар энэ том шийдэгдэж байгаа нь Монгол улсад эрүүл мэндийн салбарт маш том одоо өөрчлөлт оруулна гэж харж байна. 그리고 이번 방문 계기로 몽골의 국립 제2암센터에서 아주 진전된 그런 성과가 있어서 이 암센터가 앞으로 몽골의 보건 분야 서비스를 한층 더 발전시키는데 아주 중요한 역할을 할 것입니다. Миний хувьд одоо бас парламентод 5 удаа сонгогдоод ажиллаж байгаа. Улсын их хурлын даргаар одоо өнгөрсөн 4 сард томилогдсон, сонгогдсон. 저는 이제 5선 국회의원 출신이고요. 지난 4월 달부터 국회의장으로 취임하였습니다. Өнөөдөр би улсад бас Солонгосоос Монгол улсаас Солонгос улсад суугаа ажилласан элчин сайд Сүхболд. За мөн одоо бас Монгол улсын их хурлын дарга асан Монгол улсын 34 дахь ерөнхий сайд Занданшатар. 그리고 저 오늘 이 자리에는 주한 스웨스호 대사님 그리고 몽골의 제34대 국무총리님 또 국회의장이신 zandanshatra 전 국무총리님께서도 같이 함께 해주셨습니다. Монгол улсын их хурлын гишүүн Монгол Солонгосын парламентын бүлгийн дарга Бат-Эрдэнэ. Bat Erdene 몽골 국회의원이시고 한몬 친선협회 의원 협회 회장님이십니다. Монгол Солонгосын парламентын бүлгийн гишүүн, парламентын гишүүн Батболд, Мөнхсоёл нарын гишүүд оролцож байна. 의원 친선협회 Batbold 몽설 의원님께서도 함께 해주셨습니다. Хоёр улсын парламентын харилцаа сүүлийн жилүүд нэлээд одоо эрчимтэй хөгжиж одоо шинэ шатанд орж байгаа. Эрэгдэл улсын их хурлын гишүүн Солонгос Монгол 또 Эрэгдэл 의원님께서 와주셨습니다. 네, 이제 언론들은 좀 밖에 나가셔도 될 것 같은데.